6 жилийн дараа дахин уулзч байгаадаа төөлийн их баяртай байна. Намаг хараа сэтгэлч өвлөх чинь үү? Жохон үйлчих үйлчих. Та нулимсаа нуснуу гэдэг нэвтрүүлгийг санаж байна уу? Тэгвэл энэ итгэгт Амир хаан бас тиймэрхүү нэвтрүүлэг хийж байгаа юм байна. Амир хаан дахин гарч ирэхдээ энтхэг pop гэсэнгүү. Энтхэг тулхтны 100 эрхэм гэдэг шиг энтхэг бүсгүүчүүдийн нулимстай тоглож байна. Ингээ бүгдээрээ шоубизийн хамгийн ихний мэдээллийг энтхэг усаас шууд дамжуулан үргэлжлэе. Энэтхэгийн алдарч жүжигчэн Эми хаан энэтхэгт олон нийтийн мэдээллийн хэрэгслүүдээр дамжин хийгддэг ёсортгонгийн үйлдэлүүдийг дасан зогсоох хязгаарлах хэрэгтэй хэмээн дэллээ. Болливуудын алдартод Эми хаан телевизийн шоу нэвтрүүлгээр дамжуулан олон нийтийн сайд мэдээллийн хэрэгслүүдээр газар авч байгаа гүйсээр ялгарлан гадуурхах ёсортгонгийн үйлдэлүүдийн талаар сэдвийг хүндсэн байна. Тэрээр энэхүү нэвтрүүлэгтээ Шинэдэлийн хотын нэгэн эмэгтэй сэтгүүлчийг урьж олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг өдрийг тохиолуулан ярилцсан байна. Ичлэгцэн үнэн ТВ шоуны зорилго нь хүмүүсийн сэтгэлгээг өөрчлөхөд оршиж байгаа юм аа. Энэхүү нэвтрүүлэг маань бүхэлдээ хүмүүсийг ухаарч ойлгох ёстой тэр зүйлийг л гарах болно. Өвөөгүй ямар нэгэн зүйлд итгэдэггүй, мөн өөрчлөгдөхийг хүсдэггүй тэр хүмүүсийн ойлгох ёстой зүйл гарах болно. Хүмүүс миний хийж буй зүйлийн талаар тэр юу хийгээд байгаа юм бэ? Цаг өрсөн зүйл гэж хэлэх нь сөрөг хандлага. Гэхдээ би хандлагад бос энэхүү нэвтрүүлгийн хурц чадсан үр дүн нөлөөлч чадсан асуудлуудад л итгэх болно. Нэвтрүүлгийн энэ бүх хугацаанд нийгэм тодорхой хэмжээгээр нөлөөлч чадсан болохоор би сэтгэл хангалуун байна. Бас түүнчлэн хийж байгаа зүйлтэй ч гэсэн итгэж байна. Би үг нэвтрүүлгийг бидний илүү хүчтэй зоригтой болгож байгааг мэдэрч байна. Би нэвтрүүлгийн үеэр их уйлдаг. Би одоо өмнөхөөсөө илүү хэврэг болсон мэт санагдж байна. Жижигхэн зүйлээс ч сэтгэл эмэрч уйлна. Гэхдээ уйлах гэдэг нь хүчгүй дорой гэсэн үг биш л дээ. Энэ бол өрөвцэн сэтгэлийн илэрхийл юм аа. Тийм ээ, өрөвцэн сэтгэлийн илрэл энэ яг тохирох үг юм шиг байна. Тэгэхээр нэвтрүүлгийн бүх зүйл надад маш их нөлөөлж байна гэсэн үг. Гэвч энэ бүхэн яваанда намайг илүү хүчтэй, илүү зоригтой болгож байгааг би мэдэрсэн. It's really amazing, Suzette. I have to say you're a really wonderful person and in all our hearts we have only love and respect for you. Thank you so much. Би одоо ч яг нэг санаатай уран бүтээч хүмүүсийг цуглуулах юмсан гэж толгоогоо ачлагдаг. Тэр цагт би найруулагч, зохиолч, бусад уран бүтээчтэйгээ цавхан баг болгож, багаараа хүмүүсийн сэтгэлийг өөрчлөх тийм л уран бүтээл хиймээр байна. Бидэнд үнэхээр тийм зүйл дутагдж байна. Түүнчлэн уран бүтээлээ ч хариуцлагатай, ухаалаг байх хэрэгтэй байна. Бид эмэгтэйчүүдийн кино дэлгэснээ гаргаж буй эмэгтэйчүүдийн эсрэг хандлагыг зогсоож чадахгүй юм шүү дээ. Энэ бол кино урлагийнхан бидний хийх ёстой ажил, болох зүйлийн л нэг. Хэдийгээр бид урлагийнхан ч гэсэн бидэнд мөн хариуцлага гэж байх ёстой. That those particular people were actually involved in human trafficking.